Африкийн алдарт сайн мэдээ түгээгч доктор Корнелиус Матаденко Зимбабвеийн Солосын их сургуульд сүнслэг ач холбогдол өгөх 7 хоногийн үеэр орой бүр номлодог байв. Сурагчдын дунд нэгэн залуу найзуудтайгаа байнга ярьж инээлдэж бусдын анхаарлыг сатааруулаад байлаа. Залуугийн ард сууж байсан теологийн оюутан Мундиа түүний төлөө залбирахаар шийджээ. Гэсэн ч өдөр ирэх тусам түүний номлол өгүүлэх зам байдал уламд ордов. Дараа 7 хоногийн сүүлчээр доктор Корнелиус хуралд оролцогчдыг Есүсийг хүлээн авч баптизм хүртэхийг уриалжээ. Мөнөх номлол өгүүлээд байсан залуу босож тайз руу алхахад Мундиа алмаарав. Маргааш нь залуу буцаж ирээд анхааралтайгаар сонсож баптизм хүртсэн хүмүүсийн дунд суув. Энэ түүх бол байж боломгүй тохиолдол биш. Адвентист сургуулиуд залуучуудыг Есүс рүү хөтлж сүмд байлгахад чухал үүрэг гүйцэтгэдэг. Жишээ нь Хойд Америкийн хилцс байдаг Лекийн холбоо адвентист гэр бүлүүдийн дунд судалгаа явуулсан байна. Үүнийгээ адвентист боловсролын сэтгүүлд бичжээ. Тэдгээр гэр бүлээс адвентист сургуулиудын бүх 12 дугаар ангийг дүүргэсэн залуучуудын 98.2% нь сүмд нэгдэн үлдсэн байна. Харин адвентист боловсралгүй хүмүүс дөнгөж 50.8% та байдаг ба дэлхийд даяар үүнтэй төстэй хувь хэмжээ гарах төлөвтэй байна. Тийм ч учраас адвентист сургуулиудыг хаа сайгүй байгуулах ёстой бөгөөд үүнд санхүүгийн асар их нөөц шаардлагатай. Гэхдээ нэгдсэн төлөвлөгөөний дагуу өгөгдсөн таны амлалтын үргэлжлэлийн нэг хэсэг нь дэлхийд даяар адвентист боловсролыг дэмжихэд үргэлж тусалдаг. Бид 11 болон амлалтын үргэлжлөө тогтмол бөгөөд системтэй буцааж өгөхдөө өөрсдийн хүслийн хадагт Бурхныг нэгдүгээр тавих болтугай.